Хамт ава та бүхэн баярлалаа. Хэглэлийн студиуд ярилцахаар ард санхүүгийн нэгдлийн захирал хаан ууйг хүрэлцэн ирсэн байна. Бид банкны зээлийн талаар энэ удаад ярилцах болно. За урилгыг хүлээн авч цаг гарган хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Баярлалаа. За хүмүүс санхүүгийн асуудлаа одоо тулгамдаад байгаа асуудлаа зээл авах маягаар их шийдэж байна. Монгол хүмүүсийн маш одоо дийлэнх хувь зээлтэй байгаа. Ямар нэгэн байдлаар арилжаа, бизнес болоод бусад төрлийн зээлтэй байна. Ер нь зээлийн хүүг яаж тогтоож ийн вэ? Хин одоо тогтоож байна. Энэ зөвхөн арилжааны банкны одоо эрх мэдлийн асуудал болоод байна. 91 оноос хойш бид нар чөлөөт зах зээлийн эдийн засагта улс болоод явж байгаа. Зээлийн хөвг бол зах зээл тогтоож байгаа. Зээлийн хөвг зах зээл тогтоож байна гэдэг зүгээр илүү дэлгэрэнгүй тайлбарлал банкуд бол нэг талаас их усүрээ олон нийтэд сард түмнээс хадгаламж болон харилцах дансаар за зарим нэг нь бол гадаадын том байгууллагуудын урт хугацааны зээл зээлийн их усүрээр зарим нь бол засгийн газрын тодорхой хөтөлбөрийг тодорхой нөхцөлтэйгээр хэрэгжүүлнэ гэдэг их усүр аваад нөгөө талдаа тэр авсан их усүрийнхээ одоо зардал буюу хүүн дээр нь өөрийнхөө үйл ажиллагааны зардлыг нэмээд зээлийн эрсдлийн зардлаа нэмээд хүү тогтчихж байгаа. Тэгэхээр 15%-аар аваад өнөөдрийн хувьд бол банкуд дунджаар нэг 24% зээл гаргаад байна гэвэл тэр зээлийн эрсдэл, үйл ажиллагааны зардал буюу одоо төрөөс ажилчдын цалин, бусад одоо бичиг хэргийн зардал, төвчний зардал гэдээ маш их олон хэмжээний зардлыг бол гаргаад энэ хүн тогтчихж байгаа юм. Тэндээсээ зөрүү гараад оны сүлд тоолохлоор ашиг гарвал тэр нь нөгөө яриад байдаг банкны ашиг болж үлддэг юм жанта. Манай улсын зээлийн хүүг бусад улсын зээлийн хүүтэй харьцуулахаар өндөр байна гэж зарим хүн дүгнэдэг шүү дээ. Жишээлбэл одоо юу гэдэг нь зээлийн хүү ийм өндөр тогтсож байгаа зөвхөн арилжааны банкны ашиг сонирхлын одоо тэр сэтлээс нь үүдэлтэй гэдэг. Энэ нь одоо яг ямар учиртай? Тэгээд яг зээлийн хүүг өнөөдөр ингээ ярахлаар банкны цэвэр одоо арилжааны буюу бизнесийн зээлийг ав бол өнөөдөр нэг зарим бизнесүүд нь долларыг 12%-аар зарим нь болохоор төгөргөөр 30 хүртэл хуваар ингээ зээл аваад банкуд яваад байна. Тэнд бол 16 банкын зээлийн төлөө бол өрсөлдөж байгаа. За нөгөө талд нь бол банк ус санхүүгийн 500-аад компани бол зээл өгөө. Тэд нар нэг 30-аас одоо жилийн одоо 50-60% үедээ зээл өгдөг тийм тохиолдлууд байгаа. Өндрөө багуу гэдгийг бол цаг хугацааны хувьд одоо ингээ харьцуулаад үзвэл 90-аад онтой 2000 оны ихэрх зээлтэй харьцуулбал хүү бол буураад ирсэн одоо гарцаагүй юм. А нөгөө талд одоо Оростой харьцуулаад байна уу? Эсвэл бол орон сууцны ипотекийн зээлийн Америкт байгаа хүүтэй харьцуулаад байна уу гэдгээ цөмөр ярилцах хэрэгтэй. Эсвэл бол бүр хөгжлийн урт хугацааны Азийн хөгжлийн банкнаас авдаг жилийн 2% үүтэй харьцуулаад байна уу гэдгээ бас жоохон тоомтой ярихгүй бол зарим улс төрчд гарч ирээд энэ зээл бол 2% жилийн одоо 2% үүтэй зээл багч та тэгжээч одоо манай бизнесүүд ашигхийн орлоготой ажиллана гэдэг бол худлаа. Яг тэгэхээр би бүх нөхдүүдийг л одоо урьмаар нь банкуудын гадаадын банкуудын вебсайт руу зүгээр ороод шалгачаа л да. Кредит картны хүүн хэд байна? Машин авах зээлийнх нь хүүн хэд байна? Орон сууцны зээлийнх нь хүүн хэд байна гэдэг бүгдийг шалгаж гаргаж ирээд энэ чинь Монгол дахь зээлийн хүүтэйг харьцуулчих болно шүү дээ. Тэгэхээр өнөөдөр манай иргэд бол мөнгөө банкнд аваачаа хадгалахтаа 15, 16, 17% үүтэй нэг жилийн хугацаатай хадгалж байгаа. Энэ дээр бол банк зардлаа, үйл ажиллагааны зардлаа болон эрсдлийн нэмж байгаа түгээ тогтоодог гэдгийг санах хэрэгтэй. Нөгөө талдаа төгөргөөр зээл авж байгаа бол өнөөдөр Монгол төгрөг одоо 1900 орчим байж байгаа. Өнөөдөр 2300 руу дөхөж очичоо. Очиж байгаа нь өөрөө тодорхой хэмжээний эрсдэл учраас банк бол тэр ханшийн эрсдлийг бол тооцоонд зайлшгүй оруулах хэрэгтэй. Тэгэхээр жилдээ 15-20% ингээд савлаад байдаг мөнгөний савлалт бол ханшийн эрсдэл болж хувраад тэр нь өөрөө хүн дээр нэмэгдэх томьёол үйлчлэн гэдгийг санах хэрэгтэй. Тэгэхээр цөмөрөө одоо Тэмээг Яматай харьцуулдгуудтай адилхан. Оросд өнөөдөр хүү хэд байна? Нөгөө нэг яриад байдаг урт төрчтэй бол цөмөр харьцуулаа л да. Одоо Хятадтай банк гэж бүгд тошурж байна. Яг үүндээ бол Хятадд үйл ажиллагаа явуулж байгаа цорын ганц компаниг би өөрөө үүсгэн байгуулж байгаа юм. Өнөөдөр Тянрон гэдэг 51% нь Монголын өмч тим компани Хятадтай нэг мужид үйл ажиллагаа явуулж байгаа. Тэнт хүн бол 24 хамгийн бага хүн. Гэхдээ юанар шүү. Юан гэхэд ямар айхтар чанга валют үлээ гэдгийг санах хэрэгтэй. Тэгэхээр Хятад жижиг бизнес эрхэлж байгаа хүмүүс өнөөдөр 24-30% үүтэй зээл авч байхад бид нар
15-аас 20%-аар савлаад байдаг валюта, жижигхэн эдийн засгийн улсын үндэсний валютаар зээл авахта тэрнээс доогуур аавна гэж ингэж популизм давтах бол хэрэггүй гэж хэлмэрв. Төрөө таны хэлсэн шиг шууд зээлийн хүгнийг болгох боломжтой гэж одоо зөндөө хүний амнаас сонсч байсан. Хэрэв тэгвэл юу болох вэ? Тэр хүм өөрөө банкнд мөнгө хэдийг хадгалдаг вэ? Тэдэн хувийн хүүтэй хадгалдаг юм бэ гэдгийг л асууж хэрэгтэй. Тийм мөнгө хин өнөөдөр банкнд авчиж хадгалсан байна. Банкчин бол өөрөө зөвхөн нэг хүнээс мөнгө авад нөгөөтөгт нь зээл олгодог. А эргүүлээд нөгөө зээл олгогдсон ч бай, үгүй ч бай, нөгөө хадгаламж хийцэн байгаа хүнд мөнгийг нь ямар ч тохиолдолд өгөх үүрэг хүлээсэн байгуул. Хадгаламжийн хүү, зээлийн хүү хоёр ямар уялдаатай юм бэ? Хадгаламжийн хүү одоо юу гэдэг нь таны төрөний хэлдгээр одоо ойролцоо. Тэр нэг хуваар зээл олгоё гэдэг хүнийг би 100 төгрөг надад зээлээ гэж бодъё л да. Тэр нэг хуваар зээлэх гэж байгаа надад юу зээл авъя гэсэн юм ба шүү дээ. Тэр хүн надад мөнгөө одоо 0% хадгалуулчихаг тийм ээ. Тэгвэл би аваад тэрнийг нь тооцож хагаад чамд 100 төгрөгийн банк болвол дамжуулж өгдөг 100 ч алтгал тийм өргөтэй байгуулах шүү дээ. Тэгэхээр өөрсдөө банк болвол мөнгө үйлдвэрлэхгүй. Мөнгө хэвлэхгүй. Мөнгө хэвлэхгүй. А зөвхөн одоо нөгөө бидний хэлж ярьж сурсанаар бол нөгөө дольжин гэдэг хүнээс аваад дорж гэдэг хүн зээлдүүлж байгаа. Тэрний зүрхэн дээр нь өөрсдийнхөө үйл ажиллагааг санхүүжүүлээд эрсдлээ хаагаад ажилдаг тийм байгууллагыг л хэлж байгаа. Харин тэр одоо энэ ажиллаад байгаа энэ уялдаа одоо банк өөрийнхөө ашиг хит өндрөөр тооцоод байгаа юм биш үү гэсэн ойлголт байгаа байхгүй юу? Хит өндрөөр тооцож байгаа явдлыг бол зах зээл зохицуулдаг. Би бол одоо цэвэр нөгөө эдийн засгаар онлоор нь ярьж штэ. Өнөөдөр 16 банк үйл ажиллагаа явуулж байна. 16 банк үйл ажиллагаа болоход хоорондоо бол хүүгээр хамгийн сайн харилцагчтай төлөө өрсөлдөж байгаа. Тэр бол би нөгөө дотор нь ажиллаж байсан хүний хувьд өнөөдөр банк санхүүгийн салбарт ажиллаж байгаа хүний хувьд бол хатуу хэлж чадна. Сайн харилцагч авахын тулд бид нар хамгийн бага хүнүүдэд өгдөг эрсдэлгүй хүмүүс. Тэгэхээр өрсөлдөөний зарчим бол энд үлчилсээр ирсэн. Цаашаа ч ихсэн үлчлэх болно. Гэхдээ засаг одоо маргааш 100 тэрбум төгрөгийн бонд Монголын хөрөнгийн биржаар 17% гарах гэж байна. Засаг бол эрсдэлгүй. 17% нь нөгөө нэг яриад байгаа популист улс төрчийн засгийн газар чинь 17% банкудаас мөнгө татаж аваад байхад яаж нөгөө дөрж тулмаа гэдэг хүмүүс зээлээ банкны хувь өрөх юм бэ? Хоёрын ухаанаар цөмөр асуудал танд л да. Гадны банк орж ирэх тухай ярьж байна. Одоо юу гэдэг Монголын банкуд зээлийн хүний хөндөр байгаа учраас гадаадын банкыг оруулаад ирэх. Жишээлбэл банк оф Чайна. Гадны банк орж ирвэл зээлийн хүүд хэрхэн яаж нөлөөлөх вэ? Нэг банк нэмэгдэн зарим хүмүүс зээлөх бах. Бүх монголчуудын зээлийн хүү буурна гэдэгт бол би итгэхгүй. Би түр хэлсэн шүү дээ. Хятадд өнөөдөр жижиг бизнес эрхлэгчид зээл авахта Тянрон гэд Тэнгэр санхүүгийн нэгдлийн 51% хөрөнгө оруулалттай байгууллагаас зээл авахта өнөөдөр 24-өөс 30% хүүтэй зээл авч байгаа. Хятад та юанаар. Юан бол Монголын төгрөгтэй харьцуулахад одоо энэ жил ихэд 20% ингээд жангарсан валют байж. Тийм бахад тэндээ одоо 24%-аар олгож байна. Монгол төгрөгийн 20% унсныг нэмэхлээр 44% болж байгаа зү. Тийм байна. Тэгэхээр төгрөгөөр хятадын банк орж ирээд тэнд хятадуудаа өөрийнхөө иргэдэд өгж байгаа зээлээсээ бага хүүтэй зээлийг ямар зорилгоор олох юм? За энэ тодорхой зорилго агуулаа өгөх гэж байгаа бол тэр нь аюултай гэж би хэлээд байгаа. А нөгөө талдаа бол зөвхөн том бизнесүүдэд өгөх гэж байгаа бол манай том бизнесүүд манай газар нутаг манай баялагын дийлэнх хувийг эзэлж байгаа эзэмшдгийн хувьд бол монголчууд бид нар барьцаанд хамаг ямаа туугаад дараа нь эргээд нөгөө хятадын засгийн газартаа хилцээр дороход энэ чинь хятадын төрийн банк орж ирэх тухай яриад байгаа. Тэгвэл бид нар өөрөө хятадын төрийн банкаар банкнд хамаг ямаа барьцаанд тавьчихад эргээд хятадын засгийн газартаа хэрхэн яаж тэгш харилцаанд ороод хилцээр явуулах юм бэ гэдэг асуудал гарч байна. Худалдааны хилцээр хий гэж бодлоо. Хил бомбтын асуудал эрэгтэй, улс төрийн асуудал эрэгтэй. Бид нар нөгөө талдаа бүх юм барьцаанд тавьчаад тэгшхэн интенсив хилцээр явуулж чадах уу гэдгийг асуух хэрэгтэй. Өнөөдөр хэглэцгийн сайт дээр жишээлбэл яг энэ чиглэлээр олон нийтийн санал бодлыг тандсан манаас төлж өрн банкны зээлийн хүүтэй холбоотой иргэд та юу мэдэж байна вэ гэхэд зээлийн хүү яаж тогтцдаг талаар ер нь ойлголтгүй байна. Жишээлбэл зээлийн хүү мэдээж бага байх тусмаа зээлдэгчтэй таалагдах нь ойлгомжтой. А тэгээ бууруулч бол биднэрт эргээ сөрөг нөлөөтэй гэж тайлбарлаад байдаг. Тэр нь одоо яг ямар нөлөөтэй юм бэ? Би яагаад одоо жишээлбэл банкнаас 100 төгрөг зээслийн хадлаа одоо 15% биш 10% хүү төлөхөөр надад эргээд муу гэж ингэж олон иргэн асуусан байлээ л дээ. 10% зээл гарахгүй учраас зээл огт гарахгүй байдаг одоо 90-ийн оны үе рүү очихлээр
ямар байсныг нөгөө зээл авч чаддгүй байсан хүмүүс аягуулсан хариулна. Өнөөдөр энэ чинь бол хитгэн нөгөө зээл аваад эдийн засгийн улс төрийн нөхцөл байдлаас буруу шийдвэрээс болоод зээлээ төлж чадхаа болоод эдийн засаг хүндрээд зээлээ төлж чадхаа болсон хүмүүсийн лоббинд ороод нийт ард иргэд ингэж бужигнаад ах нь бол өөрө Монголын эдийн засагт бидний цаашдын хөгжлийн одоо стратегид өнөөдрийн нийгмийн одоо хөгжилд бол асар хор хөнөлтэй гэж би үзэж байгаа. Банкны зээлийн хүү ер нь буурснараа эргээд одоо ямар нэгэн салбар жишээлбэл одоо банкны зээлийн хүү буурх нь бол өөрөө буруу зүйл биш шүү. Гэхдээ энийг хин яаж болох гэдэг нь вэ? Өнөөдөр 5% төө зээл гарч байгаа шүү дээ. Дэлхийд хаач байхгүй тийм ипотекийн зээлийн хүү Монголд гарч байгаа байхгүй. Чи боддоо. Засгийн газар нь 17% зээлж байна. Төгөрг өөрөө 15-20% ханшин унтсан. Тэгэхэд засаг хүчээр сонгуульд та бидэнд таалагдахын тулд бидний мөнгөөр зөрүүг нь олгоод татаас өгөөд 5% төө зээл хитгүн өндөгчөж байгаа байхгүй. Хитгүн шүү дээ. 5-10 мянган хүнд л өгч. 8% төө зээл яг ялгаагүй. Их усөр нь хаануу. Чи 5%-аар банкнд мөнгө хадгалсан найц чинь байвал надад хилээд өгөөрэй. 8%-аар мөнгө хадгалуулдаг хүн байвал хилээд өгөөрэй. Банк бол санхүүгийн зуучлагч. Өнөөдөр бид нарыг хуурам эхлэх үйл ажиллагаа нчаа явж байгаа. Засаг ба штэ тий. Бид нарын мөнгөөр 17% хуваар одоо үнэт цаас гаргаад зээлээд авчиж штэ. Хүүгийн татвар төлөгч төлж байгаа байхгүй. Эргээд 8% үүтэ зээл гаргачих. Тэрний зүрүүг нь алдагдлыг нь татвар төлөгчд дахиад төлж байгаа. Энийг цөмөрөө одоо 3 сая иргэн тэндээс одоо сая 100 гаруй хүн нь одоо ажил хийгээд цалин орлого аваад татвараа төлөөд нэгэн даатгалын шимтгэлээ төлдөг. За нэг 20 мянган татвар төлөгч өнөөдөр идэвхтэйгээр татвараа төлөөд явдаг. Тэр 20 мянган хүн, тэр сая 100 ажил хийж байгаа хүмүүс тэр чөө зээл авах гэж байгаа 5-10 мянган хүний зээлийн хүүг хөнгөлөлтөнд татаас өгөөд явахын шударга явсан юм уу гэдгийг л асуух хэрэгтэй. Ер нь ямар үед зээлийн хүү буурдаг юм бэ? Эдийн засаг доктортой байх хэрэгтэй. Эдийн засаг өсч байх хэрэгтэй. Монгол төгрөгийн ханшийн өөрө доктортой байх ёстой. Эдийн засаг өсөөд хүмүүсийн гар дээр мөнгө эргэлдээд илүү их хөрөмтлөлтэй болоод хүмүүс хадгалах хэмжээ нэмэгдээд ирэхлээр банкуд хадгаламжийнхаа хүүг бууруулад одоо бусад улсад банкны хадгаламж хэд байд юм бэ гэж хинч асуухгүй байгаа байхгүй. Банкны хадгаламжийн хүн Японд бол жишээлбэл хасах байна. Хүн мөнгө хадгалуулаад энэ жил хадгалуулаад одоо 100 кэч дараа жил 100га буцаагаад авъя гэхдээ шимтгэл төлдөг байхгүй. Хасах үүтэй. Тийм байхад бид нар өнөөдөр хадгаламжийн ярихгүйгээр зөвхөн зээлийн яриад ахч утгагүй зэн. Одоо лав энэ цаг үе лав ягаад ч биш юм бэ тийм үү? Зээлийн хүү буурхаа хүмүүс юу гэж нийтлэгээр харж байна вөхөр одоо эдийн засаг хүнд байгаа энэ ядаж зээлийн хүү буураас ач гэдэг юм. Өөрч таата байдлаар нөхцөл байдлыг эргүүлэхийг хүсээд байна л та. Засгийн газар бол өөрөө 17% зээлж байгаа. Тэр нь болохоор нэг жил хүртэлх хугацааны зээл байгаа. Хугацаагаар наад үзвэл 17% бол манай эдийн засагт байж болох хамгийн бага хүү. Засгийн газрын олон улсын зах зээл дээр гарцсан байгаа долларын хүн, долларын бондны хүн 10% таа байгаа. Тэгвэл манай эдийн засагт зээл авах хамгийн бага эрсдэлгүй зээлийн хүн доллараар 10%. Тэн дээр нэмэгдэнэ гэсэн үг. Та бүхэн одоо өөрсдийн эрсдэл нэмэгдэнэ гэсэн үг. Энийг нэмжиж банкуд зээлээ өгөх тогтооно. Гадны банк орж ирээд энэ шударга бусаар хүү хит доогоор тогтоогод онол энэ шударга өрсөлдөөний тухай хуулийг бас зөрчөөд өгнө гэсэн үг. Яг тэгэхээр манай үндэсний үйл ажиллагаа явуулдаг бидний хүнд хэцүү үед бас нуруунд дээр ачааг үрэлцээ татвараа төлөөд сайн ажиллаад ирсэн банкуудыг унгаах бодлогыг явуулаад Монгол улсын мөнгөний буюу одоо энэ цусны хэрэгэлтийг барих гэж байгаа харийн бодлого явуулна гэж үздэг. Тэгэхээр бол гадаадын банк орж ирээд маргаашнаас нь бүх монголчуудад 0% үүтэй зээл өгөөд тэн гэдэг асуудал бол байхгүй. Энийг манай улс төрчид одоо мэрэгжлийн бай мэрэгжлийн бус бай ойлгож санаж үг яриагаа нэг тохируулж жоохон цэгцтэй байхгүй бол өнөөдөр өөрсдийнхөө одоо мэдсэн харснаар хамаагүй ингэж ярьж ард олноо өмүүлдэг явдлыг бол таслан зогсоох хэрэгтэй гэж бодож байгаа. Тэгээ би энийг хэлэхдээ бол нөгөө банкнд огт хамааралгүй үнийн хувьд хэлж байгаа шүү. Манайх ард санхүүгийн нэгдэл нь бол өөрөө хас банкны одоо бие хувьтай бол үүсгэн байгуулагч
гүцэтгэх цагаарлаар 10 он хүртэл ажиллаж байсан үеийн үед, хувьцаа эзэмшигчээр 4 жил хүртэл ажиллаж байсан үеийн үед хэлж байгаа юм биш. Би энэ ч зөвхөн мэрэгжлийн эдийн засаг, банкны мэрэгжлийн үеийн үед хэлж байгаа. Манайх бол банкны салбартаа ямар нэгэн одоо сонирхлын зөрчил бол багхгүй. Боёо, хувьцаа өмчийн харилцаа бол багхгүй болсон. Арилжааны банк зээлийн хүүгээ тогтооход Монгол банкны оролцоо юу бид юм бэ? Монгол банк бол үнэт цаасаа гаргаж байгаа. Монгол банкны мөнгөний бодлого өөрийнх нь гаргаж байгаа Монгол банкны үнэт цаасны хүүгээр тогтоогддог. Саяхан одоо сарын өмнө валютын ханшны өсөлтийг зогсоохын тулд бол Монгол банк хуралдаад 4.5%-аар нэмээд 15 болгоцсон байж байгаа. Тэгэхээр энэ нь бол банкуудын хувьд Монгол банк хамгийн доотлын хүүгээ 15-оор тогтооцсон. Энээс дэше та нар зээл гаргах цаа гэсэн тохиол болж байгаа. Юу гэхээр мөнгөний нийлүүлэлтийг хумжин гэсэн үг байхгүй. Зах зээлээс төргөөд та. Энэ бодлого нь өөрө буруу юу зөв гэдэг дээр янз бүрийн бодол байж болох юм. Гэхдээ бодлого нь бол яг одоо тийм байгаа. Зарим эдийн засаг жишээлбэл аль нэг банкны зээлийн тооцоолвор дээр одоо өөрийн ажиглалтаа хийсэн байлээ л дээ. Тэгээ юу гэж юм гэхээр одоо банкны хүү бодох Монгол банкнаас гаргачихсан нэг аргачлалын тухай журам байна. Энийг ер нь одоо хэр дагаж мөрддөг юм бол хэр оновчтой байд юм бол ер нь арилжааны банкуудыг энэ аргачлалаар хүүгийн тооцоолороо бодож гин үү ямархуу байдлаар гаргаж ирдэг юм бэ? Яг нь ерөнхий аргачлалыг бол би түрүү хэлсэн шүү дээ. Өнөөдөр бол хүүнд нөлөөлж байгаа маш олон хүчин зүйл байгаа. Монголын зээлжих зэрэглэлийг олон улсын зэрэглэлийн байгууллагууд бол тогтоогоод одоо зээл авах чадваргүй улсын тоонд оролцсон. Тэр нь юу гэж байгаа вэ гэхээр манай хүү өндөр байна гэсэн үг. Монгол банкнаас тогтоосон аргачлал байна уу? Банкуудын өөрсдийн тогтоож байгаа аргачлал нь бол маш энгийн. Зах зээлийн жамаар явна. Зах зээл дээр өнөөдөр Монгол банк 15%-аар мөнгөний бодлогын хүүгээ тогтоочлоо. Засгийн газар нөгөө талаас илүүдэл их үсрэг бол 17%-аар өөрөө засгийн газрын үнэт цаасаа гаргаад зээлж аваад байна. Бид нарын урдуур ороод байна гэсэн үг шүү дээ. Игэлжирийн иргэдийн зээлжих мөнгнөөс засгийн газар Монгол банк төрүүлээд мөнгө нь авчаад байна гэсэн үг байхгүй. Нэг нь 15%-аар, нөгөөх нь 17%-аар. Тэгвэл өнөөдөр банкуд өөрийнхөө хадгаламжийн буюу их үйлсүүрийн хүүн дээр үйл ажиллагааны зардал эрсдлээ нэмээд зээлийнхээ хөд тогтоогоод тэгээд тэрэн дээр оны эцэст ашиг гарах магадлал гаргаж ажиллаж байгаа. Оны эцэст энэ тооцдог гэж юу? Өнөөдөр яг л ашигтай ашиггүйгээр сар болгоноор балансаа гаргаад явна. Гэхдээ оны эцэст зээлүүд төлөгдөж гэнэ үгүй хэдэн төгрөгийн зардал гарах уу гэдэг ингээд тайлнал гараад ашигтай ашиггүй ажилласан гарч ирж штэ. Тэгэхээр оны сүүлд зээлүүд нь төлөгдөж амжиж чаа үгүй гэдгийг бас харах хэрэгтэй болно штэ. Тэгэхээр зээлүүд төлөгдөхгүй бол банкуд ч нэг сан байгуулдаг. Тэгээд одоо барьцаа хөрөнгө хураах, шүүхтэх гэдэг ингээд зөндөө ажил болно. Тэр болгонд бол зардал гардаг гэдгийг санах хэрэгтэй. Та санаж байгаа ахна шударгуурсалтын хэрэглэгчийн төлөө газар жишээлбэл зээлийн хүүгийн шимтгэлтэй холбоотой нэг маргаан шүүхтэр яваад байсан. Ямар нэгэн байдлаар одоо зээл нь гарлаа гэхдээ тэрнээс шимтгэлгээд банк өөрөө авчдаг. Энэ мэдчлэн ингээд арилжааны банк одоо иргэдийн санхүүгийн мэдлэг нийтлэг масс нь ямар байгаа тэр нь тохироосон юм арга хэмжээ авч яана гэсэн тайлбар явуулжсэн шүү дээ. Та энэ дээр ямар бодолтой байдаг вэ? Шударга өрсөлдөөний газар өөрөө ажлынхаа мөн чанарыг айгүй сайн ойлгож ажиллах залшгүй шаардлага. Шударга өрсөлдөөнийг үнэхээр хөвөлн дэмжих гээд байгаа мó, зах зээлийг дэмжих гээд байгаа мó тийм ээ. Эсвэл бол зөвхөн хэрэглэгчдийн эрх ашиг гэдгээр зарим нэг одоо улсын их хурлын дэвшиж гэж байгаа залуу кадрууд гарч ирээд өөрсдөө улс төрийн шоу хийдэг тийм одоо энэ дэр юм уу? Энэ дэр одоо платформ юм уу гэдгийг бол цөмөрөө сайтар ялгаж салгаж ажиллах хэрэгтэй. Өнөөдөр олон төмөнд таалагдахын төлөө ажил хийдэг дарга нар хит олон болчоод манай эдийн засагт үүсэж байгаа нийгэмд үүсэж байгаа асуудлуудын дийлэнх нь зангилаа нь бол тэнд явж байгаа. Зөвхөн олон төмөнд таалагдахын төлөө, хайрлагдахын төлөө ажил хийдэг, юм ярьдаг. Ажил хийдгүү ер нь хинхтэй ярьдаг. Тим дарга нар хэд олон болчиход байна. Энэ байдлыг засан залруулахгүйгээр бид нар цаашдаа хөгжихд бол туйлын хэцүү. Яагаад вэ гэхээр өнөөдөр энэ нэг хүн таалагддаг асуудал 1000 хүн нийлээд нийгэм болоод ирэхлээр нийгэмд ирээдүйд сайн сайхныг одоо бий болгодог гэсэн баталгаа бол багхгүй. Эсэргээр явдаг тохиолдол зөндөө байж байгаа. Тэгэхээр нийт нийгмийн эрх ашигыг хамгаалах ажил өнөөдөр хийгдэж байна үгүй гэдэг асуудлыг л цөмөр сайн ярих хэрэгтэй. Өнөөдөр нэг машин гудамжинд энэ уулзуур таглаад тавьсны төлөө очиод хэрэглэгчийн эрх ашигыг хамгаалж байна гэдээ машины нацны төлөө тэмцээд явах уу? Эсвэл бол тэрний хаана гацаад байсан 1000 машиныг явуулсан явуулах ёстой дүрм журм гаргаад явах уу гэдэг асуудал яригдах ёстой.
Тэгэхээр энэний айлын сонгох вэ гэдэг манай дарга нарын сонголт байхгүй. Гэхдээ юу гэдэг нь олон хүн харахаар одоо жишээлбэл нэрэл миний мөнгнөөс яагаад авч явчих гэдэг юм уу? Банк бол өөрөө зах зээлийн байгууллага. Иргэдэд бол сонголт байж байгаа. Хин дээр яаж очиж үйлчлүүлэх вэ? Аншуул бол огт үйлчлүүлэхгүй байна. Тэр сонголтыг бол хийх ёстой. Тэгэхээр өрсөлдөөн бол өөрөө хүүг зохицуулна. Үнийг зохицуулна. Өнөөдөр очиод бид нар төвлөрсөн төлөвлөөт эдийн засгаар 70 жил яваад болохгүй юм байна гэд нэг дарга очиод чи энийг буулгах, чи энийг тэгж явуул гэд манай дэлгүүрийн лангуу хоосон. Бид бүхэн бүгд одоо аз жаргалтайгаар коммунизмыг бүтээн байгуулжсэн тэр цаг үеийг санах хэрэгтэй. Тэгэхээр бидэнд дахиад тийм нэг юм хэрэгтэй мүү үгүй мүү гэдгийг санах хэрэгтэй. За баярлалаа. Та бүхэн ярилцах цагийн түрээд дуусчихна. Цаг гарга манай студид төрөлцөө ирсэн танд баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. За. Үзэгчдээ өнөөдөр үзэгч та бүхэнтэй арт санхүүгийн нэгдлийн захирал Ган Хуйг уулзаж ярилцлаа. Ер нь банкны зээлийн хүүг хэрхэн яаж тогтоож байгаа юм бэ гэдэг сэдвээр өнөөдөр үзэгч та бүхэнтэй манай зочин байр сууриа хаваалцлаа. Хамт исэн үзэгч та бүхэн баярлалаа.